Гэмтэргээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөл үзүүлж байна. Улсын хэмжээнд гарч байгаа нийт гэмт хэргийн 67.5% нь нийслэл үлдэгдэж байна. Харин нийслэл үлдэгдэж байгаа нийт гэмт хэргийн 30.9% нь хулгай, тэр дундаа халаасны хулгай эзэлсэн байна. Халаасны хулгай гол хохирогчдын ихэвчлэн эмэгтэйчүүд байдаг бөгөөд тэд 80-90% нь эзэлдэг. Харин халаасны хулгай ихэвчлэн төр болоод хувийн эмнэлгүүд, ихтэйд болоод ерөнхий боловсролын сургуулиуд, нийтийн тээврийн хэрэгсэл болон томоохон зах худалдааны төвүүдэд үйлдэгддэг байна. Нийслэлийн цагдаагийн газрын халаасны хулгайн гэмт хэрэгтэд тэмцэх хэлэлцэн Улаанбаатар хотын хэмжээнд үлдэгдэж байгаа халаасны хулгайн гэмт хэрэгтэд тэмцэх цагдаагийн байгууллагын үйл ажиллагаанд шинээр нэвтрүүлэн ажиллаж байгаа гэмт хэргийн цахим зураглалд бүртгэгдэн тэмдэглэгдсэн энэ төрлийн гэмт хэрэгтнүү шинжилгээ хийх, өөрсдөө илрүүлсэн халаасны хулгайн гэмт хэрэг болон гадаад улсад үйлдэгдсэн хөнгөн гэмт хэрэгт хэрэг бүртгэлийн ажиллагаа явуулах үндсэн чиглэлтэй ажиллаж байна. Иргэд маань тийм ээ амар тайван амьдрах янз янзын гэмт хэргийн халтлагад өртөхгүй байх юм тайван амьдралыг хүсэж байгаа төрөөс тэр чигүүрийг цагдаагийн байгууллага хийж гүйцэтгэдэг. Гэхдээ дангаараа ингэж хийж гүйцэтгэхэд мэдээж хэрэг хүн хүчний болоо тийм цаг хугацааны бас их юм зардал юм гардаг л та. Тэгтэл иргэд маань өөрөө хуулийн заасан болоод өөрсдийнх нь тийм үүрэгт бас ирэх гэдэг юм уу энэ чиглэлээ хэрэгжүүлснээр саяны үр дүн гарч байгаа. Орон сууцны хороод байшин хороол болон гудамжнууд тодорхой ингээд хоорондоо нийтээд бүлгэлгээд жишээлбэл хаан уулд үүрэгдэхэд бол иргэд өөрсдөө тэр аюулгүй байдлаа засахын тулд цагдаагийн байгууллагын тусламж зохион байгуулалтаар камержуулалт явагдсанараа тухайн тодорхой хороод гудамжуудад гэмт хэргийн гаралтууд буурч илрүүлдэг гэж байна. Чингэлтэй дүүргийн юм нь яг наажууханд байгаа ялтын талбай гэж таах хүмүүс байгаа. Энэ харин байрууд камержуулалттай болсноор хулгай гэмт хэрэг бол эрс буурч байгаа байхгүй. Яг энэтэй холбоотойгоор хөршийн холбоо хөдөө орон нутагт малын хулгайтай тэмцэхийн тулд ард иргэд маань өөрсдөө нэгдэж байна. Иймэрхүү иргэдийн үүсэх санаачлагтай хамтарч хийснээрээ энэ төрлийн гэмт хэрэгтэй тэмцэх боломжтой. 2017 оны 1-р улирлын цагдаагийн ерөнхий газрын ажлын тайлан гарсан. Энэ дээр бол гэмт хэргийн өртсөн сэргийлэх ажиллагаа сайн хийгдсэнтэй. Ард иргэд маань цагдаагийн байгууллагатай хамтарч ажиллаж байгаатай холбоотойгоор гэмт хэргийн бууралт 4.6% буурсан гэж үзүүлэлт гарч байгаа. За гэмт хэргийн илрүүл 5.6-1 бас ахисан буюу цагдаагийн байгууллагад үндсэн үүрэгт ажиллаа графикийн сумбал дээшээ буюу ахицтай ажиллаж байгаа ийм үзүүлэлт бол гарсан. Иргэн хүний тав тухтай амьдралын нэг хэсэг нь аюулгүй орчинд амар тайван амьдрах. Нийслэлийн дүүрэг хороод, сөөх, хөршийн хяналтын дэмжлэгтэйгээр иргэд олон нийтийн оролцоог нэмэгдүүлж, оршин суугчдын аюулгүй орчинг бүрдүүлэх, орон сууц гудамж талбайд үйлдэгдэх гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх ажлын хүрээнд 2 сарын хугацаатай 60 сая төгрөгийн урамшуулалтай камержуулалт болцолт уралдааныг зарлж байна. Зохион байгуулагч Монгол улсад гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөл. Нийслэлийн засаг даргын тамгын газар, нийслэлийн цагдаагийн газар. Цагдаагийн байгууллагад иргэд аж ахуй нэгж байгууллагаас 2016 онд хулгайлах гэмт хэргийн шинжтэй 34154 гомдол мэдээлэл бүртгэгдснээс 3725 буюу 11% нь халаасны хулгайн гэмт хэргийн шинжтэй гомдол мэдээлэл байна. Энэ төрлийн гэмт хэрэгт өртсөн хохирогчид эзүүлээ мартсан, хаясан байж болзошгүй гэсэн эргэлзээтэй байдаг учраас цагдаагийн байгууллагад ханддаггүй нөхцөл байдлыг боддоор үнэлж дүгнэхэд учир дутагдaltaй байдаг байна. 2017 оны 1-р улирлын тоо мэдээгээр Улаанбаатар хотод
хулгайн гэмтэр 27.5% буурсан үзүүлэлт байгаа. Тэ. Энэ олон талын ажлуудын үр дүнд бий болсон нийслэлийн цагдаагийн ерхий газрын удирдлагаас авч хэрэгжүүлсэн олон арга хэмжээнүүдийн хүрээнд олон гэмт хэргийг илрүүлж байна. Камерын хяналтаар олон гэмт хэргийг илрүүлж, камерын хяналтын системийг тавьснараа өрчин сэргийлэх үйл ажиллагаанд бас ахиц гараад энэ чиглэлээр бол улгаан гэмт хэрэг нэгдүгээр үйлдэл буурсан үзүүлэлттэй байгаа. Тэгэхдээ улгаан гэмт хэрэг бол энэ одоо хоногийн мэдээнд бол бас зохихыг эзэлсэн хэвээр байгаа юм. За Улаанбаатарт үйлдэгдсэн хэргийн 30.9% хулгай эзэлж байгаа. Хулгайн гэмт хэргийн илрүүлэлт 4.3% өссөн байгаа. Энэ юу хийж юм ихтер дүүрэгт одоо дүүргүүд нийслэлийн дүүргүүдийн бол цагдаагийн хэлтсийн одоо албадуудаас энэ хулгайн гэмт хэрэгтэй тэмцэх илрүүлэх ажил ахиж байна гэсэн үг байна. Тийм хулгайг одоо яг халуун мөрөөр нөөх энэ ажилд илрүүлэлт дээшилсэн юм үзүүлэлттэй байгаа. Энэ бүлэг вөөгнөрлөөр хулгай хийдэг ийм этгээдүүд илрүүлж хорж цагдаж одоо тухайн шүүхийн шатанд нь хүргэж ял шийтгэлийг шударга нодуулах ийм л одоо үйл ажиллагаа шатанд зөх шатанд бас ахиж байна гэсэн үг. Халаасны улгаан гэмт хэргийн гаралт урд оны мөн үеийнхээс 72 нэгжээр буюу 1.9%-аар буурсан байна. Нийт үлдэгдсэн гэмт хэрэгээс 54%-ийг илрүүлсэн байгаа нь өмнөх оны мөн үеэс 1.8%-аар өссөн үзүүлэлт байна. Улаанбаатар хотын хэмжээнд 2017 оны 1-р улирлын байдлаар Халаасны хулгайн гэмт хэргийн шинжтэй 1266 гомдол мэдээлэл цагдаагийн байгууллагад бүртгэгдсэн байна. Бүртгэгдсэн гомдол мэдээллийн дагуу 171 буюу 13.5% нь эрүүгийн хэрэг үүсгэн 1095 буюу 86.5%-ийг эрүүгийн хэрэг үүсгэхээс татгалзан шийдвэрлсэн байна. За 2015 оноос эхлээд нийслэл хотын хэмжээнд пүрүүс автомашины батарей буюу заавраагаар хулгайлах гэмт хэрэгүүд удаа дараалал үлдэгдэж ирсэн. Эзэн олбогдсон тогтоодог хэрэгүүд. За уг хэрэг дээр манай хулгайлах гэмт хэрэгтэй зэмцгэлцсэн эрүүгийн албаны зохиц журмынхаа дагуу ажиллаж хагаад 2017 оны 1-р сард уг пүрүүс автомашины батарей хулгайлдаг 2 бүлгийн 12 этгээдийг эрүүгийн хариуцлага татсан. За уг этгээдүүд нь одоо ихэлсэн тодорхой ажилгүй автомашины засварын газар ажилладаг. Зарим нь хорих ял эдэлж байгаа судлагдсан тэрсэн аргалзах ял шийдэгдсэн ийм этгээдүүд байсан. За тэгээд шалгалтын явцад бол нийт 53 удаагийн үйлдэлээр иргэдийн 63 автомашины батарей хулгайлсан хэрэг үйлдэлүүд одоо тогтоогдод шалгалтын ажиллагаа үргэлжлэгдэж явагдаж байгаа. За ер нь бол 2015-аас 2016 онд дамжсан ингээд ийм үйлдэлүүд бол тасралтгүй гарч ирсэн. Ялангуяа өвлийн үйлрэлт бол ингээд тасралтгүй гараад. Тэгээ манайх бол яг 2 бүлгийн 12 этгээдийг бол эрүүгээр татаад таслан зогсоосон гэж байгаа боловч одоо тэг зарим нэг улсууд маань бас нөгөө хоригдох хугацаа шалгагдах хугацааас гараад даалтанд галцсан байдаг. Тэгээ одоо бас мерсээр бас гарч байгаа үйлдэлүүд бол ганц нэгээр гарч байгаа үйлдэлүүд бол байна. Халаасны улгаан гэмт хэргийн улмаас алдагдаж байгаа нийтлэг эд зүйлс нь гар утас, бэлэн мөнгө, ноутбук, бичиг баримт, бусад эд зүйлс байна. Энэ төрлийн гэмт хэрэгт өртөж байгаа иргэдийг хүйсээр нь ангилж авч үзвэл 86% нь эмэгтэй, 14% нь эрэгтэй хүмүүс байна.
За манай албаа гэж нар одоо годамж талбай олон нийтийн газар Сүхбаатар дүүргийн цагдаагийн нэгдүгээр хэлцээс годамж талбай олон нийтийн газар 200 камерын хяналтаар захин мэргүүлэг зохион байгуулж байгаа 24 цагаар. Тэгэхээр манай камерын хяналтан дээр ажиллаж байгаа албаа гэж нар годамж талбайд ажиллаж байгаа автоолон явган эргүүлэг камерын хяналтаас мэдээлэлээр хангах өдөртөн зохион байгуулах арга хэмжээ авсны үр дүнд чөтгөрөн одоо дэлгүүр одоо түүц сухжсэн сэжигтэй этгээдэг шалгаад үйлдэл дээр нь таслан зогсоож гэж ажилласан байгаа. Одоо энэ шалгах хэрэг холбогдох шалгалтын ажиллагаа хийгдэж явж байгаа. Одоо яг энэ захин мэргүүлээс манай албаа гэж нар 24 цагаар хяналт тавьж байгаа. Хороо ороодод захин мэргүүлэг хяналт авах сэжигтэй зүйлийн талаар машин тэргүүл аваад гудамжинд ажиллаж байгаа. Яг халуун цэг дээр ажиллаж байгаа албаа гэж нар инженер станцаар богинодлогоос мэдээлэл өгөх юм. Ингээд тэр сэжигтэй зүйлийг нөгөөд одоо байрны нөгөөд бол жишээлбэл явж байгаа автомашин камерын цэгээс өгсөн мэдээллийн дагуу тэр сэжигтэй этгээдэг орж очиж шалгах тийм ээ иргэдээс ирүүлж одоо захин мөрүүлээс ирж байгаа гомд мэдээллийг хурдан шургуулж шалгахсаар гэмт хэргийг зөрчлийн шатанд нь тасан зогсоох гэмт хэргийг үйлдэлээр нийлүүлэх юм ач холбогдолтой ажил зохион байгуулалт явж байгаа. Би одоо 21 л хүрч байгаа. Ямар хэрэг хийгээд энэ ч яваад ирвэ? Төргөө үйлчлэгний цаг хугацаа. Хугацын гэдэг нь хизээ ус уудлаа яг яагаад тэрийг нь ухаар шийдсэн? Өчигдөр уржигдэр болсон юм. Тэгээ ээж юм өвчтэй аавас мөнгөгүйсэн шаав дөрвц. Тэгээ арх ууж явж байгаа л тэр хөлтлээ. Согтуудаар өгдөг дөрөв хойш бодсон юм. Согтууд тэгээд ухах гэл батсан. Ээж аваар чинь салцсан тэгээд аавас мөнгөгүйсэн чи өгөхгүй болоо нууранд арх уучж байгаа юм. Өгч жоохон тэгэл тиймэрхүү юм болцсон. Тэр дэлгүүрийг нь ухахыг гэсэн өмнө судалсан байсан зүйл байсан юм шууд л очиод л ухчихж байгаа юм. Тийм судалж мэдлсэн юм ерөөсөө байхгүй. Ганцаар явж исэн өөр хүмүүст явжсэн. Ганцаар явжсэн. Одоо тэгээ батлан даалт гарсан гэж хэн батлан та? Ээж имлэгээс хурж ирж авсан. Нутаг батлан тааж авсан. Ээжийг одоо уламжлал заваагаад шүү дээ. Харин. Юу н чиний үеийн залуучууд нэг иймэрхүү зүйл хийж байгаа зүйл хэр олон байдгүй найз хүрээлүүд чинь танд. Мэдээгүй. Миний найз хүрээлүүдийн танд байхгүй. Одоо тэгээд дэмнэгтэй гоёжроо батлан даалгуулчаад ийм газар ингээд байж хаад одоо энэ ямар дүгнэлт хийж? Ер нь арх хэтрүүлэр гэлээ тиймэрхүү мөнгө төргөний хэрэг гарсан чинь ажиллаад зөвлөж явсан тэр. Тэрнээс хөл ийм зөвлөл хийгээд хэрэггүй л гэж. Халаасны хулгай гэмт хэрэг нь Баянгол, Баянзүрх, Сүхбаатар, Чингэлтэй дүүргийн нутаг дэвсгэрт хамгийн ихээр үлдэгдэж байна. Халаасны хулгай гэмт хэрэгтэй тэмцэх хилцээний албаагч 2016 онд 436 холбогдогчтой 352 сая 200 мянган төгрөгийн хохиролт нууц талдаргаар үлдэгдсэн нийт 387 гэмтэргийг илрүүлэн ажилласан байна. 2017 оны 1-р улиралд тус хилцээний албаагчид 86.3 сая төгрөгийн хохиролтой 105 холбогдогчтой 114 гэмтэргийг илрүүлэн ажиллажээ. Баянзүрх дүүргийн 2 дугаар хилцээс маань мянган эрүүл 2 нэгдсэн арга хэмжээгээ 2017 оны 4 сарын 24-ээс 26-ны хооронд зохион явуулж байна. За энэ арга хэмжээнд маань хууль сахиулах их сургуулийн мянган сонсогч Баянзүрхийн 1 2 3 дугаар хилцээс 150 албаагч 150 чиглэлд эргүүлийн үүрэг гүйцэтгэж байна. За 2017 оны 4 сарын 24-нд эргүүл гүйцэтгэжсэн мөрдөн байцаагч тэслэгч Алтан сүх, сонсогч мөнх наран, мөнгө төлгөө Наранбаатар наран Баянзүрх дүүргийн 4-р хороонд гарсан хулгай гэмт хэргийг бол шуурхаа халуун мөрөөр нь илрүүлж эргэн оогийн гэрт орсон хулгай гэмт хэрэг бол илрүүлсэн. За энэ манай энэ эргүүл шалгалтын арга хэмжээ маань эргүүл шалгалт явж байгаа үр дүн нь гэмт хэрэг буурж ийн, иргэдийн бол талархлыг хүлээж байна. Дээрээс нь иргэд маань орой өглөө ажилдаа яваад орой ирэхэд бол гэр оронд нь хулгай гэмт хэрэг үлдэгдсэн байхаас урьдчилан сэргийлж ийн, гэмт хэрэг ихээр үлдэгддэг газруудыг сонгон нөхцөл байдлын судалгаа хийн, энэ чиглэл дээр эргүүлүүдэд манайх бол төлхөө гаргаж байна. Гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөл үзүүлж байна.
дугаар нэг гэмт хэрэгцсэн байна. Ямар гэмт хэрэг? Айлын хаалган голгол. Айлд орцсон. Яагаад цогт уу? Арх яагаад дуусна? Тэгээ яагаад үдий шоорой гэсэн сэтэл төрсөн. Тэгэхдээ мэдэхгүй байна. Санахгүй байна. Тэгээс үйлдэл дээр байгтаж байна. Тэгсэн. Одоо энэ ирсэн байхад өөртөө ямар дүгэлт хийж? Гэмшил энэ. Үүнээр та юмхүү гэмтэргээр нь үлдчихсэн үү? Үлдээгүй. Та одоо хэдэн настай гэр бүлийнхэн чигээр нь яаж хүлээж авч? Гэр бүл байхгүй. Ажил хийх үү? Манай зам болгоны барилгын ажил хийлээ. Өдөрн нэрээгүй яах сайн хийдэг. Тэр айлыг ер нь урдаас судалсан байсан юм уу яаш? Үгүй тийм байхгүй. Арх уу согтоор. Тийм л. Орсон ч мэдгүй. Эзэнгүй байгааны хаалга цоожийн юу яаж онгоолгосон, эзэнгүй байгааг нь яаж мэдсэн? Тэр нь онгорхоо байсан мэдгүй яварсан л яваад орсон л байсан. Тэр нь хаана хизээрээслээд яг юу болж өнгөрснийг нь ойлгов. Үзэгдэл шөнийн цогт өрөөл өглөө л ойлголоо. Хинтээр найрх ус эдэн зэрэг хуугаад ингээд юу санахгүй юм л. Тэр хоёулаа нэг 3 жил харгууд байгаа. Тэр луудад тэгэл явж байгаа л нэг төмөр шийлмэл цуглуулах гэж уулын явсан. Би гэр орон бай төмөө. Тэгэл нэг шил лаад заримдаа цуглуул тэгэл тэргүүр арх уугаал хэвтэрхлээ ч. Юу нэг ажил хөдөлмөрт хийдэг юм даа. Одоо нөгөө юу яачаад бас арай хийх болов болох шүү дээ. Тэр барилга дээр л ажиллая л дээ. Тэр айл руу орсноо, яаж орсноо юу мэдчихэв үү? Гүү сайн санахгүй. Нэг гараал явж исэн чинь яг замынхаа цаатал дээр зогсож исэн эргүүлүүд таагаал тэгэл. Юм авцсан гарч исэн юм уу? Авцсан биш. Юу байсан юм тэр нь? Тэгэхгүй өчигдөр арай энд авчирч байж байгааг харахад нэг 2 гүрдэг байсан, нэг зурагт байсан. Тэр айлыг ер нь хүн байхгүй гэдгийг яаж мэдчихсэн юм бол? Тэр үед тэгэл хашийн дотор нөрөл төмөр юм байхгүй. Яг цаад хашааныхаа цаад болон тийм барилгын хог байсан. Тэр мөрөн дээгүүр нь явж байгаа тэгэл чойчтой юм гэдгийг мэдсэн юм шиг л. Мэдсэн байх л гэж бодоод байгаа. Чойжин тэгээд яаж онгоцсон ба шүү? Тэр төмрөөр л онгоцсон байна. Одоо тэгээд өөрөө мэдэхгүй байж байгаа дид хүмүүс огтоо байж байгаа дид өдрөөр ямар дүнэлтэнд хүрч байна? Одоо тэгэл архив харуулж байгаа хөдөл болцооч байна. Юм тэгэл архив угаачд тийм юм болж тээ. Өмнө нь хулгайн тэр хийжсэн үү? Хийжсэн. Ямар хэдэн удаа ямар хийж? Одоо нэг 17 үлдлээ хулгайн 17 үлдлээ. Юу хулгай хийсэн тохой? Тухайн үед л тэгэл яг нэг зурагт нөт бүх мөнгө аяма нэг тиймэрхэн хулгайсан. 12 дуудагийн үйлдэл төр одоо та хаширна гэдэг юм уу гимшиг тийм мэдрэмж төрөхгүй нүдэ. Одоо тэгэл ирүүлдэг юм бодож байгаа гэсэн огтоо болцоор одоо тэгэл арх уцаарал цаа одоо яах тэгэл. Гэрүүлтэй юу та? Байхгүй. Одоо ганцаар ингээд хулгай гэдэг 12 дуудаа үйлдэлгээ цагдаа багтаад байгаа ч тийм яана. 2016 оны 9-р сараас эхлэн үнэгний ав нэгдсэн арга хэмжээг тодорхой үе шаттайгаар зохио явуулж үр дүнгийн тооцоо ажиллажээ. Арга хэмжээний хүрээнд 19.8 сая төгрөгийн хохиролтой 33 холбогдогчтой 47 хэрэг зөрчлийг илрүүлэн булгаад алдагдсан нийт 18 сая төгрөгийн үн бүхий 45 ширхэг гар утас 3.8 сая төгрөгийг хураавч гэмтэрэг төрсэн иргэдийг хохирлог болгожээ. Өнгөрсөн жил 2016 оны байдлаар 1749 холбогдох 1155 эрүүгийн хэргийг бол Монгол Улсын хашдны шүүхээр шийдвэрлсэн байна. Энэ одоо өмнөх онтой харьцуулбал 263 хэрэгээр буюу 18.5% борс үзүүлэлттэй. Нийт яаш төлсөн хүмүүсийн 3.3 буюу 57 хүн эмэгтэй хүн болвол 12% нь буюу 214 насан турш гэдгээд бол ингийн гэмтэрэгт холбогдсон байна. Нийт яаш шитгүүлсэн хүмүүсийн насны ангиллаар навчцах юм бол 18-аас 29 насны буюу идэх залуу насны хүмүүс зохиолж байна. Энэ гэмтэргийн улмаас улс аж ахуй болон иргэнд нийт 2.6 тэрбум төгрөгийн хохирлогч ирснийг шүүхээр
шийдэлсэн байна. Томоохон ихтэй сургуулиуд болон худалдааны төвүүдээр явж халаасны хулгайн гэмт хэрэг үйлддэг 15-аас 25 насны эмэгтэй бүлэг этгээдүүдийг баривчлан шалгахад тэд 22 удаагийн үйлдэлээр бусдын халаас болон цүнхнээс эд зүйлс сулгайлсан болгон тогтоогдож дээрх этгээдүүдийг мөрдөн байцаа халбанд шилжүүлж шалгалтын ажиллагааг хийн ажиллаж байна. За Баянзүрх дүүргийн цагдаагийн 1-р хэлтсэн 14-р ороо хариуцсан цагдаагийн хэсэг Нарантуул олон улсын худалдааны төв дээр гол үйл ажиллагаа явуулж байгаа. За ард иргэдийн одоо эд зүйлээ алдах гол одоо хүчин зүйл халаасны хулгай байдаг. За халаасны хулгайтай бол цагдаагийн байгууллага олон төрлөөр тэмцэж байгаа. За үндсэн одоо ажиллаж байгаа бүрэлд түүнээс гадна Улаанбаатар хотын цагдаагийн газрын халаасны хулгайн гэмтэрэгтэй тэмцэх хэлтсээс аль багч төрж ажилладаг. За мөн ард иргэдэд сэрэмжлүүлэх үүднээс одоо Нарантуул олон улсын худалдааны төвийн араадын үзлэр сэрэмжлүүлэг яриг цаг тутам явуулж байна. За мөн тараах материал, зураг тууц, байршуулах ажлуудыг зохион байгуулдаг. За энэ төрлийн гэмт хэрэгээс мөн урьдчилан сэргийлэх тасан зогсоохын тулд одоо гэмт хэрэгтэй тэмцэх салбар зөвлөлтөд хамтран одоо Баянзүрх дүүргийн 1 2 3 дугаар хэлтсээс одоо ихтэй сургуулиудын сонсогч нарыг нэмэлтээр авч эргүүлээр ажиллуулж байгаа. Энэ ажиллагааны үр дүнд бас гэмт хэрэг зөрчил зохин хэмжээгээр буурж байгаа. Одоо бид статистик тоо дүн мэдээнээс үзэхэд одоо халаасны хулгай болон бусдын эд зүйл хулгайлах гэмт хэрэг 2016 оны эхний 1-р улирлын байдлаар харьцуулж 25% бууралттай яваа гэж үзэж байгаа. Улаанбаатар хотын хэмжээнд халаасны хулгай гэмт хэрэг үйлддэг бага насны хүүхдүүд ч байна. Ер нь бол нас яг тэр гэсэн ойлголт бол хэцүү. За эмэгтэй хүмүүс ч их хвчлэн бас үйлдэж байгаа. Энэ цагдаагийн байгууллагт бүртгэлтэй улсууд байдаг. Гэмт хэрэг үйлдэж байгаа учраас зохион байгуулалтын нарийн хэлбэрт үйл ажиллагаа нь явагдаж байдаг. Мэдээж тэднийг бас илрүүлэхийн тулд цагдаагийн байгууллага тэрнээс илүү арга ажиллагаа явуулж илрүүлж байгаа. За нийслэлтийн хэмжээнд одоо 2017 оны 1-р улирлын байдлаар халаасны хулгай шинжтэй гэмтэргийн шинжтэй гомдол мэдээлэл 1266 гомдол мэдээлэл цагдаагийн байгууллагад бүртгэгдсэн байна. За энэхүү гомдол мэдээлэл маань мөн оны урд оны мөн үетэй харьцуулбал гомдол мэдээллийн тоо 20%-аар өссөн юм үзүүлэлттэй байна. За халаасны хулгайн гэмт хэрэгт алдаж байгаа эд зүйлийн ихэвчлэн дийлэн хувь нь гар утас байдаг. За энэ төрлийн гэмт хэрэгт өртөж охирч байгаа иргэдийн маань ихэвчлэн 80-аас 90 орчим хувь нь эмэгтэйчүүд байдаг. За эмэгтэйчүүд маань яагаад ингэж халаасны хулгайн гэмт хэрэгт ихэвчлэн өртөөд байна вэ гэхээр за эмэгтэйчүүд маань гудамж талбайгаар явахдаа анхаарал болгоомж сул явдаг. За нийтийн тээврийн автобусанд үйлчлүүлэхдээ гар цүнх болон халаасан дахь эд зүйлдээ анхаарал нь суларчдаг. Ийм байдлаас үүдээд энэ эд зүйлээ хулгайд алдаад байна. Халаасны хулгайн гэмт хэрэг үйлддэг энэ сэжигтийн этгээдүүд маань ихэнх хувь нь ажилгүй. За энэ төрлийн гэмт хэргийг үйлдэж амьдралынхаа их усүрийг болгоцсон ийм хүмүүс удаа дараагийн ийм халаасны хулгайн гэмт хэрэг үйлдсэн ийм этгээдүүд байдаг. За насны хувьд гэх юм бол ихэвчлэн ер нь бол 20-с 25 орчим насны ийм иргэд байна. Тэгээ халаасны хулгайн гэмт хэрэг үйлддэг этгээдүүд маань ер нь бол энэ төрлийн гэмт хэргийг бүлэглэн үйлддэг байгаа. За 2017 онд ер нь манай халаасны хулгайн гэмт хэрэгтэй тэмцэх хэлтсээс энэ халаасны хулгайн гэмт хэрэг үйлддэг энэ сэжигтийн этгээдүүдийг бүлгээр нь эрүүгийн хариуцлага татах ийм бодлогыг барай ажиллаж байгаа. За гар утсыг бол халааснаас гар утас сулгаасан тохиолдолд одоо сүүлийн үеийн iPhone 6, 7, Samsung S6, 7 энэ эдгээр гар утаснууд маань хамгаалтын ID кодтой байгаа. За энэ ID кодыг Монгол улсад бол тэр болгон тайлаад програм байхгүй. Тийм болохоор ерөнхийдөө энэ сүүлийн үеийн үнэтэй утаснуудыг гар утасны одоо сэлбэг зардаг чейнжнерд бэлэн мөнгө болгож хямдхан ингэж өгж зарж борлуулж байгаа. За халаасны хулгайн гэмт хэрэг эргийн илрүүлэлтийн одоо 2017 оны 1-р улирлын байдлаар
гэмтрийн илрүүл 40 орчим хувьтай явж байна. За энэ мөн оны өмнөх үетэй харьцуулбал 17.6% өссөн юм үзүүлэлттэй байна. Монгол улсын эрүүгийн хуулийн 145 дугаар зүйлээр хариуцлага хөл хэлгэнэ. За энэ маань хөнгөн төрлийн гэмт хэрэг, хулгайлах төрлийн гэмт хэрэгтэй ангилалтай багтаа явчихж байгаа ийм төрлийн хулгай байна. Цаашид халаасны улаан гэмт хэрэгт үндсэлтэйгээр дүн шинжилгээ хийн, түүнд нийцэлсэн арга хэмжээг тогтмол зохион явуулж, халаасны улаан гэмт хэрэг үйлддэг с ิจ гтэн этгээдүүдийг бүлгээр нь эрүүгийн хариуцлагад татах бодлогыг барьж, цагдаагийн байгууллагаас 2017 онд дэвшүүлсэн зорилтыг хэрэгжүүл хангах чиглэлээр ажиллаж байна. Гэмтэргээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөл үзүүлж байна.